сайн байцгаана уу? Ингээд энэ бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэдээг та бүхэнд хүргэе. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Ита тав тоглох болно. Тэмээ энэ бол маш олон хүний бүр маш олон хүний хүсэлтийн дагуу өнөөдөр хэдүүлээ. Ита тав тоглох болно тэгээд. Тэгээд би ясаа бүхлээс тийм өнөө хямдрал зарлаад тэгээ би ерөөхдөө чи та тав хөдөлж авсан байгаа. За тэгээд та бүхний одоо ингэ өгсөн хүлээдэг одоо тэгэл ихэнх хүмүүс баруун чи та тав тоглож та тав тоглож та тав тоглох гэлээдэг. Тэгээд өнөөдөр зүгээр онлайн тоглохгүй, би онлайн тоглож олно л та. Гэтэ юм юм сураагүй болохгүй, нэг онлайн тоглохгүй. Тэгээд зүгээр яг хуу энэ хавар нэг зүгээр story mode тоглож байгаа. Гэхдээ story mode-ийн дагуу хийдвэл явахгүй зүгээр те. Энэ тэр өөр юм хийж мэйгээл одоо юм юм туршиж муршиж үзээл явна гэж бодож юм. Тэгээд хүн цохохоос эхлэх үү те. Йо my god man. Come here. Come daddy. Тагтарчч. Цагдаарчч яа цогтойгоор цагдаарчч оо яа цааш хойлоо хөтөл ингээд маа юу та орой болж гин орой бас сайхан болж гин тэгэд ээ мөнгө өгөөч ой хүлээж ой одоо ингэ зөө би амин гой одоорч Эд энэ машиныг авахгүй. Тэр машин амар гоё юм байна. Тэрийг авна. Бөөх шүү. Би суух чи. Наа чи миний машин. Окей. Чиний юм бол миний юм. Миний юм бол чиний юм. Дан дан дан. Оо энэ дууга яаж болох вэ? Окей. За сольчлаа. Дууга дуугүй болгочлаа. Дан даран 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 даран. Сэн гогшчүлээ. За би амар өөрөө бүр амар цаг цагтагар бүр амар өөрөө бүр оо мөнгө ончлаа ёо эс мөнгө 13 доллар ясо я асуудал өнөө шүү хөө асуудал өнөө хөө оо оо уу энэ юу вэ аа наттай зодтолтой үсэв яй Ой. За цагтаа ирсэн. Жинхэнэ цагтаа ирсэн. Сугар уушлараа. Би зүгээр юм авах гэж ирсэн байна. Уушлараа би зүгээр богоон замаар явлаа гэсэн чи богоон зам аа богоон зам байхгүй. Урдаас цаг дээр чинь тэр одоо шатган матгантай амроо өдөрчөөс. Оо. Бай бай. Би юула ууслара өөр арга байхгүй ёо за таймер мэг чин ёо мо хоёр машин тэглэлчих юм аа би бүр амар гоё юм ихчсэн штэ нөө валь хөдлөлтөө ёо хаалган салцсан буцаа доор дээ би явлаа баяртай би нэг ингээд цагдаан дэрэг ингээд нэгээр нэмэр отож байгаа талах гэдэг байхгүй тэгээд бууг нь авах гэдэг байгаа өө нөө хөөхө бэлчлээ шүү дээ тэр ой боло мэ ой цагдаан дэр намаг хөөгөч цагдаан дэр Ама хөхгүмө. Юу? Аа, Семено би чамаг яг яачихгүй л дээ. Гэхдээ
гэхдээ хойлоо зүгээр яриач хийзээ. Яасан бай? Уу. Би яасан бай? Би зүгээр энд байж байгаа өстэй бай. Би явлаа бай. Чи зүгээр гинтгэс өмнө. Чи гинтгэс өмнө яваарай бай. Уу. Чи гинтгэс өмнө яваа гэдэг юм шүү. Уу юм. Яваач ээ. Яа явж бич ээ чи би нэг нэгээр сагдандраа нэг нэгээр. Йоо. Энэ тоглоом дээр гарч байгаа бүх үйл явдлыг эзэж хийж болохгүй шүү манайхаа. Бүр хизээж хийж болохгүй шүү. Энэ бол зүгээр л тоглоом. Дэрэрэтэрэтэр. Хэдүүлээ нэг гоо дэлгүүр л явъя. Чи чадна залуу юм. Оо ноо. Босооч. Оо, бүр ямар амар машин байл уу гэс бууган уу бууган уу. Бууган уу ямар гоё машин бэ. Гүсэ би бүр амар шаргацсан байна. Намайг суулгаар. Холдор. Яа яа баярлаа гүсэ. Баярлаа гүсэ. Уу. Йоо, тасрах э? Car wash. Машин оролго. Oh my god, хүнсний дэлгүр алгаа. Хүнсний дэлгүр үнэндээ алгаа. За, одоо шууд хөдөө, одоо шууд. Шууд хөдөө, шууд хөдөө. Шууд хөдөө. I need your oh. Оо, хэдүүлээ. Но тэр улаан машиныг авъя, тэр улаан машиныг авъя лөө. Алваа. Явчтай. Тэр улаан машиныг хөдөлөө олж авцгаая. Тэр сая миний унах гэсэн машин байна. Хөдөл явцгаая. Rockford Plaza. What the hell, bro? За яг энэ үйл явдлаас болохоор манай тоглоом ерсөө ерөөс гацаагүй тэгээд зүгөө зүгээр явж исэн тэгээд сүн чи рекордер дээр маань ерөөхдөө маш асуудал гараад ерөөхдөө жоохон гацааж явцсан байлээ тэгээд бас тав хүнийг бас ойлгоод өцөх хаа гэж бодож байна. За машинаас өлсөн. Аа тэгм бол манай машин маань бүр амар болсон. Тэр уртлын тэр баруун талынхын дуу муунд бүр ажиллагаач өлсөн. Тэгээд би машинаас өлсөхөс дайлшгүй шаардлага гараад машинаас өлсөн байт юм аа. Ёо, энэ зүгээр бүр амар машин тэхүү. Түүдээ зүгээр уулын замаар явж юм. Шууд уул руу гарцгаая. Оо! Шууд уул руу, шууд уул руу. Хоо нара туулаа. Хоо! Юу хүүхэд? Юу өнөөдөр ч таагийн маань бичлэг маань ерхдөө олын хүрээ дуусчин тэгээд дараагийн гоё гоё бичлгүүдээр гоё хөдөлөх гоё гоё толомор уулзсан байна. Тавыг бас дахиж хийлгэмэр байх юм болгоё. Дахиж хийгэрэй гэхгүй. Хэсэгт үлдээгэрэй тэгээд бичлэг маань энэхүү бичлэг маань ерхдөө олын хүрээ дуусчин тэгээд талцмал лайк мөн subscribe тэгээд дараагийн бичлэг рүү уулзцлаа. Түр баярцай залуусаа. Peace out.